Их хурлын гишүүн байснараа, засгийн газрын гишүүн байснараа, за өөр төрийн өндөр албан тушаалтнууд байхаас яагаад заавал ингэж илүү боломж идэх ёстой юм. Одоо энд бид нэр өнгөрсөн хугацаанд олон кейсүүдийг засаад яваад байгаа. Тухайлбал боловсролын зээлийн сан өнгөрсөн хугацаанд бид нар авилгын тухай хууль ялын бодлогыг чангалах хүрээнд төрийн өндөр албан тушаалтнуудын үр хүүхдүүдийг төрөөс олох тэтгэмж уршуулалт хамруулахыг болиулсан. Энэ бол албан тушаалаа ашиглаж ингэж ийна гэдэг асуудал тухайн үед яригадаад боловсон. За мөн төрийн өндөр албан тушаалтнуудын гэр бүлийг төрийн өндөр албан тушаал эрхлэх асуудлыг хоригдсан хязгаарласан. Тендерт орох эрхийг хязгаарласан. За саяхан Ганбаатар гишүүний үндсэн хуулийн цэцэд гаргаад байгаа асуудал. Их хурлын гишүүн 4 жилийн хугацаанд байсан энэ хугацаанд гэмт хэрэгт холбогдвол яахаараа их хурлын гишүүн байгаад гэмт хэрэгт холбогдохоор шалгуулдгүй гэдэг асуудал олон нийтийн зүгээс тавьж байгаа. Гэх мэтлэн энэ асуудлууд бол хэн гэхээс үл хамааран төрийн өндөр албан тушаал хасж байгаа улсууд иргэдтэйгээ адилхан хуулийн болцоо боломж ямар нэг давуу байдлыг идэх боломжгүй юм шүү.